За тэгэхээр бөмбөр битүүрийн одоо гейм хоёр маань эхэлж байна. Тэгээ нэг дахиад ч гээд хэлэхгүй хэлдэг байх. За тэгээ дахиад манай бөмбөр маань минь чилгээ дамжиж магадгүй ха. Тух. За ямар бит ордер хийх юм бэ? 2 бейс руу чиг юм. Тэр дараа маань тэндэр тангалттай байх та. Чи дахиад мент чилгээ. Ерөн би яла. Jdong WCS дэлхийн аргууд дээр хийсэн TP-ийн талтрыг хэлээ. TP-ийн шин бас үлдсэн. Яг одоо би мартчихж байгаа үү тэгээд тэр нь тайг. Манай миний энэ дээр миний мик хатгаж болох хат. Тэгэхэд. За 200 олонгоо ташаад байгаа. 200-аас өмнө юу нэг энэ мангар холсон 200-аас өмнө болгоцсон ярьдээ. Тэгээд яг 300 очиж. За энэ нь тэгээд дахиад санах шиг эхлэн нь бол яг адилхан 17 дээр газ аваад 16 дээр түлхээ аваад тэгээд цаашаа явдаг. 17 дээр газ аваад тэгээд 40 дээр би газ ажилчсан тэ цаг үеч болсон санаадаа тэгээд дараа нь spawning pool. Тэгээд 16 үртэй жоон хийгээд тэгээд манай хүн байна. Юу ч цай коридор бис рүү дахиад орохгүй юм болов уу орох чих юм бол бас мэдхэн да. 16 цаг үр зартай хин. Тэгээд хэд тоо бисээ аваг байна. Тэгэхээр дахиад ганц бистэ тогтоочих шаардлагатай. За тэгээд одоо double queen production хата. Double queen. За тэгээд дараа нь нэг drone аваад тэгээд дараа нь stability plus. Тэгээд хоёр drone ингэж хасдаг байгаа. Тэгээд нэгийг хөтлөдөг. Энд дээрээ тэгээд одоо ирэхэд бол H1 тэгээд энэ дүү. Дахиад жоон. Үзэ миний жоон биш үстэрс. Сэчинка. Мис микро. Энд дээр би 18 үүтэж байгаа учраас зүгээр одоо ингэж байгаа тань буцаагаад хийх гэж. Sehr zu nicht schon das ist mal im Ha. Dann mal das mal die ich habe das. Ja, genau. Da rein in zum Gatter schaut leer hier geht. Die daran. Ich kann тэгээд өвч хав. Metamorphosis complete. Та нэг ч нэг зүйлсээр хэлж. Энэ юм аа таагүй юм шиг. Оо. Ихэтэ бас OP-с плат ах та. Стэм мөн юм басна. За
юу өөрчлөс бид яваад тэгээд шууд эхнээсээ нөгөө өөрт ортыг юусын бэ бакграунд гэж тав энэ дээр 16 байх боломжтой тань хийч за тэгээд өөрт ортыг та цуглуулсан даа Virtual production. Тэн дээр 16 байгаад чав чи бид хани барьтуу барьад тэгээ 16 болно юм уу. Тэгээ дөрөв чи тэгээ дэнд аа. Тэгээд ихэд энэ апгрейд бас хэрэгтэй гэдэг байгаа юм байна. Тэгээд энэ хэрвээ эрүүч спид болж байгаа гэж зөвөр аа жоохон сандаргана. Нөгөө ана фундера. Тэгээд шинэ хоёр төр тавиад ингээд ингэчихээ. Тэгээд гол спид баг болчихлоо. Тэгээд эрүүч мэн нөгөө хуртаа спид багт болох. Айлтайд очихаас тэгээд бишээ. Тэгээд жоохон сандрагы мартаа гарчих. Гэтэ би шууд уртаас нь дарахгүйтэй энэ гол нөөөр зордод дараа транспортешн хийх гэдэг. За тэгээ тэр хоорондоо Nightis forum. Nightis network. Анги намаг ингэж таарчаа мэдэн гэдэг бас энэ урттай хамаа хамаатай. Өчрөн тэгээд хооронд орно. Тэгээд одоо төмөс гарч ирж байгаа бүх хүмүүстээ гол нь ийш нэ. Matrix network руу орох хэрэгтэй. Энэ хоёр дахь сатагт. Matrix сатагт хоёр дахь сатагт. За тэгээд одоо манай ажиллагаа маань хийчих. Байна. Ингээд тэгээд одоо ингэж болгодог байгаа. Тэгээд энэ чинь нэг форсон татаад байна. Тэний бүрхэт угаасаа оол энэ ямар ч creep spread байхгүй, ямар ч upgrade байхгүй. Мөрөвч чи жараа. Атал сангаад чи төг. Найтис чи дэ найтис. Миний сурцуд юу асаж ашиглаж байгаа гэдэг амар сайн. Бид энэ дээр хэд тиранод үтгэхгүй хэд тиран эсвэл хаана сайч тийрээ данс энэ ч яда бахар уучлаарай яг одоо нэг рүүчтэй энэ чанаас гараад чухал Эх яг нэг сайн бэлтжиж ихгүй бас жаахан хэцүү юм яас нэг юм бэлтдэг бэлтжиж. Эх яг үнэхээр сайн. Ямар ч ихтэй тоглолт байсан. Тэгээд бид хэзээ тоглосон сайн мэдэхгүй. Ергээд нэг team build ордог. За тэгээд дараа бишээ болсон.